Таны мөрөөдлийн орон зай Мөрөөдөл цэг мн. Охин үрээн хайрла. Гомогдож загнахдаа ч хайрла. Охин үрээн хайрла. Ойборгон зэмлэхдээ ч бас хайрла. Нар ханын толгойд буутал хааяа нэг сэргэ бүү зэмлэ. Нас араан тэр чинь өглөө босох хүн төрсөн гэртээ л нойр аваг. Нар шингэж үдшийн харчийг унтал найз нартайгаа дуулалдаг. Нас араан тэр чинь айлын голомт манаж морин төвөргөөн хүлээнэ. Энхрий гарын хурууг чилтэл гэр зуураа зарахдаа ээжийн цай уулгаж аавын үгээр энхрий л эцгийн гэрээс гармагц эрийн гарт нухлагдана. Харийн газар одож хадмын нүрийг царайчлана. Нас араан уухгүй амтат цайг нялх багад нь гэрт нь уулга. Нас араан амсахгүй жаргалыг нялх багад нь тоонт нь эдлүүл. Нас араан сонсохгүй энхрийн үгийг нялх багад нь гамнахгүй хэл. Нас араан нууж урсгах гашуун нулимсыг бодож цөөн уйлуул охин үрээ. Хүний гэргий болох гэж гангар шаазан шиг хагарна. Хүүхэн хонгор үрээ гарын алгандаа энхрий л. Хүй орчлонгийн жамтай тэнцвүүлж түүнэн хайрла. Хөөрхөн хонгор айланд нь эрхлүүлж түүнээ жаргаа. Үрийн эх болох гэж алтан заадал сална. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаан эрхлүүл. Уйлан дуустдаггүй хорвоод балчиртан намжиж жаргаа. Үсэг эзэгээн цайтал өнөд шаналахын болгоо. Зөөлөн булбарай хурууг нь зүү утастай шадарлуул. Зүйдэл ойдлын хорвоод охин үрчин төрснийг сана. Зөөлөн хонгор аашийг зүйр үгтэй шадарлуул. Зөвлөх хэлцхийн хорвоод охин үрчин төрснийг сана. 10 жил зэмлээд ч ухааруулж амжаагүй үгүй чинь анхны үрэн төрөөд үдшийн шөндөө ухааруулна. 20 жил дуудаад ч сэрээж чадаагүй нойрыг хонгор үрэн төрөөд үүрийн жавраарч хулжаана. Охин үрээ энхрий л орчлонгийн зовлонд цадахын цагтаа огшоон нулимсандаа живхийн цагтаа хожимоо нэг дурсна. Аавынхаа гэрт жаргасандаа гэж хэзээд нэг тайтгарна. Ээжийнхээ өвөрт эрхэлсэндээ гэж эрэхгүй нэг уужирна. Охин үрээн хайрла, хясаа сувдаа нуудаг шиг хайрла. Охин үрээн хайрла, үүл усаан хураадаг шиг хайрла. Охин үрээн хайрла, уул эрдэнээ нуудаг шиг хайрла. Охин үрээн хайрла, ус загсаан цэнгүүлдэг шиг хайрла. Хатуугаас хатуу үгийг хандлаан үрчин сонсноо. Хавраас намар хүртэл төрхөмдөн очиж хэлэх үү? Хайртай охиноо зэмлэхдээ харцаараа ч болов энхрий л. Хаврын шувууд шиг намрын жимс шиг үгийг охиндоо хэл. Бусдыг хайрлах л гэж төрсөн юм охин үрээн энхрий л. Буцаад урсдаг ус байхгүй, эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэхт орчлон харин охин үрийг чинь хайрлахгүй шүү. Энгисэгт хацраар гэрэлтэвч зовлон та нарт харагдахгүй. Үндэс нь газарт, цэцэг нь тэнгэрт, үүн л үг адил санаж охин үрээн хайрла. Тэнгэрт чинь нар ч бий, хурч бий, аянга ч бий, тэнгэрлэг охин үрийг чинь жаргал ч тосно, зовлон ч тосно. Хөөрхий түүнийг нялхтан жаргаа. Хүүрнэн суугаад яах вэ? Орчлон түүний багш юм чинь. Хүний л гэрт очих бүсгүй түүнийг энхрий л. Хүний л эрхэнд жаргах охин үрээн хайрлаж яваарай. Таны мөрөөдлийн орон зай Мөрөөдөл цэг мн..